Яагаад намайг эргүүлээд байгаа юм бэ? Үгүй, уучлаарай, дарга. Би чамайг Уучлаарай, дарга. Амтхан уу? Үгүй, би арай чацсандаа. Хүний хэрэгцээ алдааг та орж ирж цагаашруулах юм биш. Йоо, дарга, уучлаарай. Би гэж ямар муугаа зочдог шаараа. Чацсаар байдаг юм дарга. Самардах уу? Үгүй, юу гэж тэ, дарга. Гар! Гар! Бат хуйгийг ажлаас хална. Ерөөсөө архи уудаггүй юм л да. Тань архи уудаггүй хүн нөгөө хүний эрээн дотроо могойн эрээн арьсан дээрээ гэж байдаг. Ойлгож байгаа биз? Дарга. Та нарын тэр хайр дурлал энд хамаагүй. Та нар тангараг өргөсөн эмч нар. 100 г дуусан шүү дээ. Баяр яхад. Чи заа. Дарга, үгүй, үгүй, үгүй. Үгүй. Та өнөөдөр хариуцлагатай жижүүртэй. За. Тэр Бат хуйгийг олж ир. Танай ээж мэж чи игч мч чи. Та юугээд амдаа өглөөд байна? Өглөөгөө, дарга, би одоо гараа. За. Халдсан. Халдсан. Та хаалга малга зогсдоггүй юм уу? Уучлаарай, дарга. Чи одоо нэг та халаад малаад ханцуу манцуугаа эргүүлсэн чи юм уу юу вэ? Чи юу ёстой гэм хэг. Наашаа. Наашаа. Иш чи иш. Чи өчигдөр тэр эмч нарын баярыг чамайг за яа. Үгүй чи яаж байгаа юм бэ? Үгүй чи сайдыг алгадаг чи яаж байгаа юм? Баажтай чи. Байж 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 устдаа. Чи байж л та. Байна уу? Аа ээж аа тий одоо төвчгнөөд л байна. Хурдлаараа үгээ мартчих гээд байна. Хурдлаарай. Э бараг халах байх оо энэ харин готодоо хөдөө юу гэдэг. Аа? Хурдлаач! Э нөгөө сайдыг самарчжээ. Нэг манай ангийн яагаа нөгөө мөөгөнцөр мөнхөө. Тэр чи сайд чи. За. За тэргээ. Өчигдөр аймар кино. Би юу яриад байна? Би юу гэж хэлсэн? Сайд. Иш тусдаа! Чи сайдыг алгадаг чинь яаж байгаа юм бэ? Тэр багын найз юм. Багын найз ямар хамаатай чи? Юу гэнэ үү? Нусаан гойжуулсан юм байсан гэд. Гойжуулдаг байсан юм аа. Үгүй чи тэгэхээр одоо гойжуулж явах хэрэгтэй юм уу? Миний өмнө сөгдүүлдэг чи яаж байгаа юм? Та гүйцээ. Таныг халсан. Та эмнэлгийн эмблемийг санаж байна? Эрүүл мэндийн эмблемийг. Хундаг ороосон могой. Та могойг нь алаад хундгаар нархиучлаа. Нарийн бичиг аав. Тэр балаа. Та халсан. Та шүүх эмнэлгийн задлангийн тасад хуваарлагдсан. Дарга юу маналцал ажлаа хийх юм бол буцаагаад авна үстэй. Тэр тантай хамаатай. Та өнөөдрөөс эхлээд манайд ажиллахгүй. Шүүх эмнэлэг дээр хэрэг дээр. Бай бай. Бай. Хогч чи мэдээ. Архи уул юм байдаг. Би сайн ажлаа хийвэл хурдан авах уу намайг? Чи тэр тантай сайн ажиллаа уу муу ажиллаа уу тэр тантай хамаатай. Бай. Эвэ би бай. Аа, сайн байна уу та? Аа, тийм байна дарга. Аа. Намайг уу? Халчиж байгаа юм уу? Хөдөө төлж байгаа юм уу? Бүр өөр хангаар юу? А бүр сум руу юу? Баг дээрээ хүний малын нөө а ойлголоо дарга. Очоод тушаал авчээ. Яач вэ? Яасан бэ? Юу? Намайг халчлаа. Яагаад? Яалаа гэж? Хаалга хаалгатай бүр хөдөө. Бүр бага. Ямар муухай юм бэ? Би яаж Дарга. Хөдөө хөдөө бүр багийн малын хийж байгаа дээ. Бас нөгөө ажлаа сайн хийвэл тэгэл буцаад хурдан даргатай ирнэ штэ та. Та ер нь тэгээд төгснөөс хойш дандаа л ширээний ард суулаа шүү. Чи хүн тарьж үзсэн үү та ер нь? Үгүй чи. Одоо үзэж. Одоо бүр хүн биш мал тарих нь биш. Үхэр хөөгөө зогсооч зогсооч. Нийл. Сэтгэлээ бариа. Хэн халаа хийчихэж байгаа юм бэ? Намайг сайд халчлаа. Намайг ч бас халчлаа. Хэн? Чи Аа тий. Өнөөдөр тэмдэглэнэ. За ёстой болохгүй. Юу болохгүй гэж. Яах юм бэ? Тэгж Чамд би тушааж байна. Хөдөөний эмч тушаадаг юм уу хотын эмчид? Мо багийн эмч одоо юугаа хөдөө хотын эмч рүү юугаа солиороод байгаа юм? Ажлаасаа хий гээд мэд үү? За малзал юм боо тарьж барьж байгаа тэгээд ажлаасаа гээд маналцлах юм бол тэгээд маналцаал ороод ирнэ шүү дээ мэд үү? Гурван суурь хонь өгчлээ бол бүр алуулах байх та. За. За тэгээд за Чи цуг байх юм уу? Хөөш би миний харж байна уу? Архинаас болоод яалаа. Вэ чи надыг өнөөдөр гаргаж өгөл дөө. Ээ би Хэтрүүлэхгүй л байл та. Амархан тасардаг юм аа. За архи яах вэ? Гол нь хараа. Даргаа. Өнөөдөр би анх удаа хадмынхаа босгыг алхах гэж байна. Манай хадмынх чи юу архи байтугай? Мах ч идэхгүй шири шири шүү дээ. Орчных нь үдээр архи уусан хүн явхад хоо тийм пив уусан байна. Оо тайгер уусан байна. Оо хайник уусан. Тийм айхтар айл би архи ууж орж ердөө болохгүй. Маргааш болъё. Энэ зулаагийнх ч тийм айхтар айл. Тийм шүү дээ манай Чи гэхдээ ядаж над тань болоод байж л та. За би уухгүй хажууд чинь зүгээр байж. Уухгүй гэж байхгүй чи. Ээ дараа. Чи намайг гаргаж өгөл чи. Ээ би шири шири хадмын очиж бол. Та нарыг харахаар нэг энэтхэг кино үзэж байгаа юм шиг санагдаад ёор болохгүй юм. За ингээд Шири Шири Шанкара багшийн хэлсэн үнэн байгаа биз? Тийм байна. 3 сарын бясалгал маань ийнхүү өндөрлж байна. Сайхан байна. Сайхан байна. Нөхөр минь ер нь шири шири шиг сайхан юм аа. Би хөнгөрөөд яг л шуур шиг болж байна. За тэгээд би чамтай анх суухдаа чамаас намхан бүдүүн байсан. Гэтэл яав? Одоо чамаас өндөр. Энэ үс хар. Хөөх ёстой л дариг хийгээсэн мөн дөө. Улам залуужаад. Харин чи нэг л өөрчлөгдөхгүй байх юм. За би чамаас нууцаар хоол идээд эв гэж. Та нар битгий хардаад байл дээ чи. Тэгэж санаалээ шүү. Бясалгал хийж байгаа улсууд муу санааж болдоггүй юм шүү аа. Болохгүй юу? Болохгүй. Аа за миний Хайрын сайхан энэ нэрийг авчихлаа. Инээж яар битгий уурлаа. Уурласан чи инээ заяа. За та нар маань их сайн суралцж байна. Энэ юмны үнэ аюултай байхад шири шири шиг хэрэгтэй малгай. Уг нь ч тийм шүү. <laughs> Та нар тэр залхны үнийг хар. Махны үнийг хар. Тэр будааны үнийг хар. Бензиний үнийг хар. Тэнгэр татаж байгаа биз? Тийм болохоор бүгдээрээ сайхан ингэж бясалгаж идэх юмгүй байж байгаа зандарших юм байгаа шүү. Аа? Аава мах л бодогдоод байгаа юм. Хүү минь аав нь архинаас гарсан биз дээ? Тэгсэн. Тамхинаас гарсан. Махнаас гарч байна. Талхнаас гарч байна. Аа? Будаанаас одоо гарна. Аа? Тэгэхээр бүгдээрээ өнөөдрөөс эхлээ сайхан аа? Бууз. Өө юуны бууз идэх юм бэ? Бууз чигнэж байгаа юм шиг 15 минут ус буцалгаж ууцгаая. Тэгээд яаш усан бууз идэх юм уу? Зүгээр сайхан ус буцалгаад уухад болно мэдэв үү? Аава юм идэхгүй байгаад гарч чинь том болохгүй байх штэ. Чи энэнээс илүү том болоод яадаг чи? Одоо ингээл таваасах. Мэдэв үү? Миний ханаа энерги шалгая. Энерги шалгацгаая. Одоо сайхан байгаа даа. Ай халцгаа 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 халцгаа. Анда мотор шиг л байна да. За энэ энергийг алдаж болохгүй шүү мэдэв үү? За миний хүү дажгүй за. Шири шири Шанкара багшийн хэлсэн үнэн шүү дээ. Аава шири шири Шанкар багш өөрөө зурагтаар ингээ мах зулгааж идээд гараад ирлээ. Тэр чинь 15 жилийн дараа ганцхан хавирга эзэдийн зурагтаар гаргаж байгаа юм. Миний хүүд одоо 14 жил 9 сар байна да. Зүгээр <laughs> ээ. Тийм ээ. Битгий уурлаарай өвгөө. Нөгөө охин чинь хүнтэй сууна гэсэн. Өнөөдөр дагуулж ирнэ гэсэн шүү гэрт. Бас нэг хоолны сав дагуулж ирэх гэж байна л да. Яах вэ? Шири шири л оруулчихгүй юу яах Тэр нэг юм нь орооч үгүй ч. Арай гэж би та хоёрыг оруулаад өөрөө үлдсэж өгөх гэж байна. Бид тусланаа. Уулзнаа гайгүй. Хой зулаа гараад ирчих. Хайрт минь уурлаж болохгүй шүү. Инээж яриарай Аа бас тийм нээрээ. Миний хөө. Би чамайг амины ганц охин маань гэж бодоод аа. Энэ хоёрыг өсгөө чамайг хоолтой унтдаа сайхан байлгаж чам буруу даа юу? Чи бас нэг хоолны сав дагуулж ирэх гэж байна гинэ. Үгүй аав та ойлголтоо. Миний найз залуу шүү дээ. Ёстой сайхан цагаан сэтгэлтэй. Манай гэрт орж ирээд шууд цагаан цэцэн гэж боддоо. Харин гэмэн жоохон царай нь жоохон. Барга. За бараан тариа бараа энд эргэл гардаг юм. Чи дүүгээ хар, ээжийг хар, намайг хар, цагаан хүн шиг байгаа биз? Тэр дотор нэг хар хэрээ орж ирэх вэ? Битгий уурлаа. За яг 3 хоног нойргүй байцгаа суусууд өнөөдөр амраад маргааш гэр бүлийн хурлаа наадах авч хэлсэн мэдэв үү? За за. Чи өнөөдөр ажилтай юу? Ажилтай охин гэхдээ хоол хийгээд цааваа. Унтацгаая. Одоо ор дээр байхгүй шүү дээ. Сайхан ингээ сандал дээрээ суугаал замилаал сайхан занданшина шүү дээ. Миний охин. Миний охин гараад. За аав нь мах саад яг өгөх нэ. Юу яасан гэж махгүй аав архигүй аав нь яг өгөх гэж байна. Аа мах байхгүй шүү дээ. Миний хөө чи ажлаасаа өглөө ирэхэд аавдаа хэл мах авч аавдаа мах шараад өг мэдэв. Болохгүй шүү дээ. Ээж мэдчихнэ шүү дээ. Мэдэхгүй. Хоёулаа жорлон дууцаа сэмэр хийж чи мэдэв. Яана ямар аймар юм бэ? Жорлон дуу. Тийм ээ тийм. Өглөө ууцъя. Чамайг л өглөө үүдтэй байх гэж энэ хоёрыг ширээ ширээр оруулж гатааж өгөх гэж байна мэдэв. Ямар аймар юм бэ? Та бараг намайг идэх нэ. Чи өглөө мах авч байгаа мартав. За би одоо ажилдаа очиод тэгээ өглөө ирье за яа. Яана. Э. Э. Такси зогсоогоод өгөөч. Дарга би одоо ажил руугаа явлаа. Одоо яг гарлаа дарга. Дарга. Өөх. Та тэр мессен дээр очооч. За та амийг аятайхан усууд. Наа дооч хүмүүс. За дарга. Өө дурак. Яваад байна гэсэн эмнэлэг дотроо яваад байсан юм хайч. Миний таксийн жолооч ямар муухай юм бэ? Эмнэлэг тойруулж байгаа зогссон юм баг. Хөөж. Бас. Ээ нэг өрөө рүүгээ ёо. Ямар болоо? Ёо. Дарга. Дарга. Би доо. Дарга. Дарга. Өө дарга. Өнөө эмнэлгийн дотор байдаг могой гатгасан шүү. Хаана байна дарга? Хаана байна вэ дарга? Энэ нэр амархан халаад амархан мейсэн дээр нь авчирч өгч байгаа юм шүү. Задлангийн өрөө юм уу? Охоо. Ажлаа сайн хийвэл хурдан буцааж авна гэлүү. Маналзуулаад өгье л дөө. Ой. Аа, дарга. Хаана байна чи? Миний местэн дээр байна. Шүүх юм л дээ. Одоо маналзуулна. Хар. Дарга. Миний гараа угаагаад та харж бай. Би дор нэг ялцуулна мэдэв. Одоо ажлаа хийж яах нь вэ? Тэгээ нэг энэ Аа яа Базар байна. Бас нэг сургууль соёлын төгссөн гэсэн айхгүй байна. Базар байна хомбод яаж яагаад явцсан улс болоо. Аа яа. Хой! Энэ би хайч. Миний охин! Миний охин! Миний охин! Ядаж каранттай өрөөнд оруулж байгаа. Босоод ирлээ. Тэгдэг. Тэгдэг шүү дээ. Болсон шүү дээ. Та нар хааяа энэ өрөөгөөр орж ирж байгааг босон бүжиглэн. Ядаж кранттай өрөөнд оруулж болно одоо бочконоос гараа угаахаас. Аа. Нээрээ энэ архи нээрээ бас арай л. Аа! Аби! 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 За. Тэгдэггүй тэгдэггүй тэгдэггүй. Голынх нь бас явчлаа. Үгүй нээрээ Та нар зөөлөн сандлаас өөр юм мэдэхгүй. Бас үдгүй тэгдэггүй. За голынхоо чи харлаа. Та нар нээрээ энэ ажилдаа оролцож чи надтай хамт байж би одоо маналзуулаад өгье. Ай. Ай. Тэгээд арай. Арай л их ууж би нээрээ. За би Аа яа. Заавал одоо ажиллах хэрэг байна уу? Дарга ганц юм аваад ир. Яаж ажилтгийг цаадуул чи хараг тэр халдсан сайд хараг. За би салхинд гаръя л. Ганц юм аваад ирээ. Дарга би эргээд ирэх чинь энэ гурвыг ёс болгочоод байж. Есөн хэсэг. Ямар аймар юм бэ? Ямар Ноён стор та хаав байна? Жиргээд өгнөө, жиргээд өгнөө, жиргээд өгнө. Нэг, хоёр. Акуш. Акуш. Акуш, акуш, акуш. Чи ажир би яахгүй. Чи би юу гэж яах юм? Харин тийм. Энэ архиных шүү. Энэ манайхан нээрээ баллаа шүү. Хоёр эрэгтэй нэг эмэгтэй байхад ресторан дээр хоёр эмэгтэй нэг эрэгтэй гэж бичсэн байх юм. За, эхний хүн хэн бэ? Оюун чимэг. Оюун чимэг. Ямар олиггүй оюун чимэг вэ? Оюун чимэг ямар асуудалтай байна? Хөлний асуудалтай биш үү? Хөлийг хөсөрч чулуудна. Хөл асуудалтай. Хөл. Оюун чимэгийн хөлийг гөлгөө гөлгөө чинь гөлийгöd байж чи нана мэдүү гөлгөө хуух хуйх чи хуйхлаад өгнө. Хуйхлаа шүү. Энэ хэн бэ? Долмаа. Долмаа. Дурак, дулмаа дурак яасан. Цээжний асуудалтай. Цээж. Цээж. Энэ гурав өнөөдөр гурав. Ах шүү. Чи яаж юу? Яахгүй. Чи яаж юу? Ерөөсөө юу ч яаж харин тий. Дулмаа дурак гайтайхан байгаарай. Чи яаж юу? Яагаагүй. Юу гэж яах юм? Анх удаа орж тий. Ерөөсөө чи хийхгүй би өөр хийх юм харин тийм ээ би л тэгээд би хийнэ. Хэлгүй яах вэ? За. Хөлний асуудлыг хөнгөхөн шийднэ шүү дээ. Тайрчлаа. Чи тайрсан уу? Би тайраагүй. Чи тайрсан. Би тайрсан юм болов уу? Тий, би тайрсан байх уу? Чи тайрсан. Тийм ээ, би тайрсан. За би тайръя. Тарай тэгсээ тэгсээ тэг. Хаана халаа? Тийш тавьсан. Өө тэр тавьсан. За тийм. Хуухны асуудлыг хурдан шийднэ. Энэ ямар утга гэдэг вэ? Энэ гарал цаад боллоо. Энэ цаад боллоо. Чи хоёр татсан уу? Би татсан. Чи татсан. Би татаагүй. Чи айж байна бэ? Чи айж би аймаар айж байна. Зүгээр зүгээр. Чи би л хийж таа тий. Яа энэ ингэ. Нохойг цоолно. Тэмдэг тавьж цоолно шүү. Уучлаарай, чи халамцуу хийлээ шүү. Хай хай за хөлгөө аюу чимгээ чачаа бараа аюу чимгээ. Манайхаан танаашаа энэ эргээ нийлүүлээрэй энэ эргээ нийлүүлээрэй. Тү ямар ч нэрийг алах. За тайван бай. Байшгүй. И би за манай хүргэнэ үү танаашаа аюултай боллоо шүү та чинь. Миний өвгөн наашаа. Бэ бэ бэ. Миний өвгөн миний Та нарыг задлсан. Та нар задлсан юм шиг. За уучлаарай. Харж байна уу? Харахгүй шүү манайд эд эрхтний наймаачин орж ирээд миний хөлийг тариад ээжийн чинь гуухыг аваад дүүгийн чинь цээжийг хөндийлгөхөөс байна. За ёстой уучлаарай. За манай хүргэнэ үү? Сайн байна. А би хүргэн биш ээ. Одоо түчээ үзүүлдэг цаг даа. Танай хүргэн тэрэг чи. Яа Яа. На чи юу вэ? Хундагны могой юу вэ? Аава, миний нөгөө яриад найз залуу маань энэ ш. Хүргэн хүү ирэхдээ хадмуудыгаа ингэж болохгүй. Анийг авч. Чи өөрөө чинь ямар хуучтай хүн яваа. Аа уучлаарай. За сайн байна. Би авгай. Үгүй авгай гэж танай хүргэн энэ авгай эмнэлгийнх нь дарга нь байна. Өө. Танай Дарган цэрэгтэйг урж ирээд айл жилийг сүнс гэрийг сүнслөөд явж чиний нү. Амби, амби. Аа. Ширээ. За баярлалаа. Юу вэ би бодож чи. Хөлөө өгч дээ. Хөл Оо. Оо тэрийг боллоо. Хооч! Аа даргаа. Тэргээ чи задлан биш. Хадмын давай. Аа! Одоо нүрээ нугаад яа гэж. Уучлаарай. Ширээ ширээ. Тайвшир. Өөрөөр болохгүй шүү дээ. Эхнэр маань амжид цэнийг бол бид нар юу болж дуусах байсан болоо ястаа нэг эдийн хэсэг газар талын нэг талд байж байхгүй юм чинь. Би гадаа охид байж таарлаа л даа. Энэ бол манай эмнэлгийн мундаг сайн эмч юм байна. Мундаг сайн эмч. Тий. Яста будаач гэхлээр загалмай будаг өгч болох шүү дээ. За би та бүхэнд бүгдийг тайлбарлаж өгье. Уурлаж болохгүй шүү. За одоо уурлаад яах вэ? Хамаг энерги байхгүй болчихлоо. Амьд үлдснийхээ баярыг маргааш өглөө чамтай гэр бүлийн гурд хийж шийдэх юм чи. За тэгэлгүй яах. Ийш орцгооё. Та хатуу ярина. Дарга. Уучлаарай тайвшир. Яана ямар азаар манай ээж авс ирвэ? Ёстой баларч шít. Уучлаарай би чиний нүрийг харж чадахгүй нэ. Зүгээрээ амби. Одоо зүгээр заяа бүх юм зүгээр болчихно. Зүгээрээ. Яа! Чи надаас юунд айхаад юм бэ? Зүгээрээ амби. Одоо тайвшраа. Танай оюун чимэг танай аав юм уу? Юу оюун чимэг? Гөлгөө хоёр, гөлгөө биш. Юу чи? Амби. Одоо тайвшир амби. Найз нь чамайг уучлсан. Зүгээр тайвшир. Яа яа би яагаагүй анаа. Хайсан дээр чи харин тийм ээ чи яах вэ Одоо тайвшраа. Одоо энэ үг айгүй чамтай суухгүй харин тийм ээ одоо суухгүй. Амби. Одоо ингэж байгаа юм чи маргааш ална байна. Яагаад амби тайвшир та. Найз нь чамайг уучлсан заа юу? А? Найз нь уучлсан. Би Батыгаас асуусан чи амби харин зөвшөөрөхгүй. Чи яагаад байгаа юм бэ амби? Харин тийм ээ. Үгүй амби. Цэргээтэй амби амби. Аа! Чи наа таньж гин үү би зулаа юм шүү дээ. Зулаа. Чи уучлж гинүү намайг? Найз нь чамайг уучлж байгаа. Би чамайг ойлгохгүй өөр хэн ойлгох юм бэ? Энэ бүх мэс заслын эмч адилхан. Хамгийн хүнд ажиллаж мэс заслын эмч байдгийг. Нойртой нойргүй, хоолтой хоолгүй, хоногтой хоноггүй, өдөртөө шөнөгүй ингээ хон саргүй. Ханиуд нь ойлгохгүй тэд нар бүр галзуурахад бэлэн байдгийг шүү дээ. Чи намайг ойлгох уу? Бүх юм зүгээр. Найз нь чамайг уучлсан бас ойлгох. Одоо хоёул ээж аав бүгдийг тайлбарлачих. Тийм. Тэгвэл чи намайг уучлж байгаа бол би ааваас ороод эр хүн шиг уучлалт гуйж. За тэгээ хоёр. Тийм пиво уусан байна. Оо Тайгер уусан байна. Оо Хайнекен уусан. Тийм айхтар айл би архи ууж орж ердөө болохгүй. Маргааш болъё.. Энэ зулаагийнх ч тийм айхтар байж. Тийм шүү дээ манай. Өө чи гэхдээ ядаж над тань болоод байж л та. За би уухгүй хажууд чинь зүгээр байж. Уухгүй гэж байхгүй чи. Бэ дараа. Чи намайг хараж хөлдөө чи. Бэ би ширээ ширээ хадгалж болж бол. Та нарыг харахаар нэг энэтхэг кино үзэж байгаа юм шиг санагдаад ёор болохгүй юм. За ингээд Шири Шири Шанкара багшийн хэлсэн үнэн байгаа биз? Тийм байна. 3 сарын бясалгал маань ийнхүү өндөрлж байна. Сайхан байна. Сайхан байна. Нөхөр минь ер нь ширээ ширээ их сайхан юм аа. Би хөнгөрөөд яг л шуур шиг болж байна. За тэгээд би чамтай анх суухдаа чамаас намхан бүдүүн байсан. Гэтэл яав. Одоо чамаас өндөр энэ үс хар. Хөөх ёстой дарийг хийгээсэн мөн дөө. Улам залуужаад харин чи нэг л өөрчлөгдөхгүй байх юм. За би чамаас нууцаар хоол идээд эв гэж. Та нар битгий хардаад байл дээ чи. Тэгэж санаалээ шүү. Бясалгал хийж байгаа улсууд муу санаалж болдоггүй юм шүү аа. Болохгүй юу? Болохгүй. Аа за миний Хайрын сайхан энэ нэрийг авчихлаа. Инээж яар битгий уурлаа. Уурласан чи инээ заяа. За та нар маань их сайн суралцж байна. Энэ юмны үнэ аюултай байхад шири шири шиг хэрэгтэй малгай. Уг нь ч тийм шүү. <laughs> Та нар тэр залхны үнийг хар, маахны үнийг хар, тэр будааны үнийг хар, бензиний үнийг хар. Тэнгэр татж байгаа биз? Тийм болохоор бүгдээрээ сайхан ингэж бясалгаж идэх юмгүй байж байгаа зандарших юм байгаа шүү. Аа? Аава мах л бодогдоод байгаа юм. Хүү минь аав нь архинаас гарсан биз дээ? Тэгсэн. Тамхинаас гарсан. Махнаас гарч байна. Талхнаас гарч байна. Аа? Будаанаас одоо гарна. Аа? Тэгэхээр бүгдээрээ өнөөдрөөс эхлээ сайхан аа? Бууз. Өө юуны бууз идэх юм бэ? Бууз чигнэж байгаа юм шиг 15 минут ус буцалгаж ууцгаая. Тэгээд яаш усан бууз идэх юм уу? Зүгээр сайхан ус буцалгаад уухад болно мэдэв үү? Аава юм идэхгүй байгаад гарч чинь том болохгүй байх штэ. Чи энээс л том болоод яадаг чи? Одоо ингээл таваасах. Мэдэв үү? Миний ханаа энэ эргээ шалгая. Энэ эргээ шалгацгаая. Одоо хэвтэйхэн байгаа даа. Ай халцгаа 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 халцгаа. Анда мотор шиг л байна да. За энэ энерги л алдаж болохгүй шүү мэдэв үү? За миний хүү дажгүй за. Шири шири Шанкара багшийн хэлсэн үнэн шүү дээ. Аава шири шири Шанкар багш өөрөө зурагтаар ингээ мах зулгааж идэл гараад ирлээ. Тэр чинь 15 жилийн дараа ганцхан хавирга эзэдийн зурагтаар гаргаж байгаа юм. Миний хүүд одоо 14 жил 9 сар байна да. Зүгээр ээ. Тийм ээ. Битгий уурлаарай өвгөн. Нөгөө охин чинь хүнтэй сууна гэсэн. Өнөөдөр дагуулж ирнэ гэсэн шүү гэрт. Бас нэг хоолны сав дагуулж ирэх гэж байна л да. Яах вэ? Шири шири л оруулчихгүй юу яах Тэр нэг юм нь орооч үгүйч. Арай гэж би та хоёрыг оруулаад өөрөө үлдсэж өгөх гэж байна. Бид тусланаа. Уулзнаа гайгүй. Хой зулаа гараад ирчих. Хайрт минь уурлаж болохгүй шүү. Инээж яриарай Аа бас тийм нээрээ. Миний хөө. Би чамайг амины ганц охин маань гэж бодоод аа. Энэ хоёрыг өсгөө чамайг хоолтой унтаа сайхан байлгаж байгаа буруу даа юу? Чи бас нэг хоолны сав дагуулж ирэх гэж байна гинэ. Үгүй аав та ойлголтоо. Миний найз залуу шүү дээ. Ёстой сайхан цагаан сэтгэлтэй. Манай гэрт орж ирээд шууд цагаан цэцэн гэж боддоо. Харин гэм нь жоохон царай нь жоохон баргар. За бараан царай түүнээс бараа энд эргэл гардаг юм. Чи дүүгээ хар, ээж хар, намайг хар, цагаан хүн шиг байгаа биз? Тэр дотор нэг хар хэрээ орж ирэх вэ? Битгий уурлаа. За яг 3 хоног нойргүй байцгаа суусууд өнөөдөр амраад маргааш гэр бүлийн хурлаа наадах авч хэлсэн юм мэдүү? За, за. Чи өнөөдөр ажилтай юу? Ажилтай охин гэхдээ хоол хийгээд тааваа. Унтацгаая. Одоо ор дээр байхгүй шүү дээ. Сайхан ингээ сандал дээрээ суугаал замилаал сайхан занданшигна шүү дээ. Яагаад намайг эргүүлээд байгаа юм бэ? Би уучлаарай дараа. Би чамайг Уучлаарай дараа. Яамтхан уу? Үгүй би арай чацсан даа. Хүний хэрэгцээ алдааг та орж ирж цагаашруулах юм биш. Йоо дараа уучлаарай. Би чи ямар муугаа зочдог шаа. Би гэдэг юм дараа. Самартхан уу? Үгүй юу гэж тэ дараа. Гар. Гар. Бат хоёрыг ажлаас хална. Ерөөсөө архи уудаггүй юм л да. Тань архи уудаггүй хүн. Нөгөө хүний эрээн дотроо могойн эрээн арьсан дээрээ гэж байдаг. Ойлгож байгаа үз? Даргаа. Та нарын тэр хайр дурлал энд хамаагүй. Та нар тангараг өргөсөн эмч нар. 100 г уусан шүү дээ. Баяр яхад. За чи ер за. Дарга гү гү гү. гү. Та өнөөдөр хариуцлагатай жижүүтэй. За. Тэр Батхуягийг олж ир. Танай ээж мэж чи эгч мэгч чи. Та юугээд амдаа өглөөд байна? Өглөөгөө дарга би одоо гарч. За. Халдсан. Халдсан. Та хаалга малга зогсдгүй юм уу? Уучлаарай дарга. Чи одоо нэг та халаад малаад ханцуу манцуугаа эргүүлсэн чи юм уу юу вэ? Чи юу ёстой гим хэг нааж нааж Ирцээч чи ирцээч. Чи өчигдөр тэр эмч нарын баярыг чамайг за яа. Үгүй чи яаж байгаа юм бэ? Үгүй чиний сайныг алгадаг чи яаж байгаа юм? Баажтай чи. Байж устдаа. Чи Байж л та. Байна уу? Аа ээж аа тий одоо төвчгнөөд л. Хурдлаараа үгээ мартчих гээд байна. Хурдлаарай. Э бараг халах байх оо энэ харин готодоо хөдөө юу гэдэг. Аа? Хурдлаач! Э нөгөө сайдыг самарчжээ. Нэг манай ангийн яагаа нөгөө мөөгөнцөр мөнхөө. Тэр чи сайд чи За. За тэргээ. Өчигдөр аймар кино. Би юу яриад байна? Би юу гэж хэлсэн? Сайд. Иш ёстой! Чи сайдыг алгадаг чинь яаж байгаа юм бэ? Тэр багын найз юм. Багын найз ямар хамаатай чи? Юу гэнэ үү? Нусаан гойжуулсан юм байсан гэд. Гойжуулдаг байсан юм аа. Үгүй чи тэгээ одоо гойжуулж явах ёстой юм уу? Миний өмнө сөгдүүлдэг чи яаж байгаа юм? Та гүйцээ. Таныг халсан. Та эмнэлгийн эмблемийг санаж байна уу? Эрүүл мэндийн эмблемийг. Хундаг ороосон могой. Та могойг нь алаад хундгаар нархиужлаа. Нарийн бичиг аав. Тэр мал авсан. Та халсан. Та шүүх эмнэлгийн задлагийн тасад туйлдсан. Дарга юу маналт ажлаа хийх юм бол буцаагаад авна үстэй. Тэр тантай хамаатай. Та өнөөдрөөс манайд ажиллахгүй. Шүүх эмнэлэг дээр хэрэг дээр. Бай бай. Бай. Хогчин чи мэдээ. Архи уул юм байдаг. Би сайн ажлаа хийвэл хурдан авах уу намайг? Чи тэр тантай сайн ажиллаа уу муу ажиллаа тэр тантай хамаатай. Бай. Эвэ би байна. Аа, сайн байна уу та? Аа, тийм байна дарга. Аа. Намайг уу? Халчиж байгаа юм уу? Хөдөө төлж байгаа юм уу? Бүр өөр хангаар юу? А бүр сум руу юу? Баг дээрээ хүний а малын нөө а ойлголоо дарга. Очоод тушаал авчээ. Яач вэ? Яасан бэ? Юу? Намайг халчлаа. Яагаад? Яалаа гэж? Хаалга хаалгатай бүр хөдөө. Бүр бага. Ямар муухай юм бэ? Би яаж? Дарга. Хөдөө хөдөө бүр багийн малын хийж байгаа дээ. Бас нөгөө ажлаа сайн хийвэл тэгэл буцаад хурдан даргатай ирнэ штэ та. Э та ер нь тэгээд төгснөөс хойш дандаа л ширээний ард суулаа ш. Чи хүн тарьж үзсэн үү та ер нь? Гүч. Одоо үзэж. Одоо бүр хүн биш мал тарих нь биш. Үхэр хөөгөө зогсооч зогсооч. Сэтгэлээ бариа. Хэн халаа хийчихэж байгаа юм бэ? Намайг сайд халчлаа штэ. Намайг ч бас халчлаа. Хэн? Чи Аа тий. Өнөөдөр тэмдэглэнэ. За ёстой болохгүй. Юу болохгүй гэж. Яах юм бэ тэгж? Чамд би тушааж байна. Хөдөөний эмч тушаадаг юм уу хотын эмчид? Мо багийн эмч одоо юугаа хөдөө хотын эмч рүү юугаа солиороод байгаа юм? Ажлаа сайн хий гээд мэт үү? За мал зал юм бөмөө тарьж барьж байгаа тэгээд. Ажлаа сайгаад маналцлах юм бол тэгээд маналцаад ороод ирнэ шүү дээ мэдэв. Гурван суурь хонь өгчлээ бол бүр алуулах байх даа. За. За тэгээд за чи цуг байх юм уу? Хөөш. Би миний харж байна уу? Архинаас болоод яалаа. Вэ чи надыг өнөөдөр гаргаж өгөл дөө. Би хэтрүүлэхгүй л бай л даа. Амархан тасардаг юм аа. За архи яах вэ? Гол нь хараа. Даргаа. Өнөөдөр би анх удаа хадмынхаа босгыг алхах гэж байна. Манай хадмынх чи юу архи байтугай? Мах ч идэхгүй шири шири шүү дээ. Орчных нь үдээр архи уусан хүн явхад хоо.